За, энэ хөлөмж гэн туслуслын системийг ийм хураадаг нэг юм хийсэн юм аа. Тэгээд энийг та хүнд хийхэд айгүй амархан гэж хэлдэг гэсэн. За, энэ гадна талын заавал ийм дөрүүлчин мөрүүлч ийм хийгээд авах шаардлага байхгүй. Энэ буцаага хураахад ингээ бариулт их амар юм билээ, ингээд татаад эргүүлчин. Тэгэл энийг яаж хийснийг үзүүлнэ. За. За, тэгээд энэ бол ийм амархан юм хийсэн байгаа. Хураахад ч гэсэн амархан. Буцаагаад одоо хийхэд ч гэсэн амархан. За, тэгээ энийг үзүүлэхэд бол ийм байна. Энд нэг амар тийм гарын дүүтэй мэргэжлийн мужаан жужаан хэрэг байхгүй. За, энийг газ таах нэг хаваалцчих гэж бодоод байна. Энэ болохоор нэг суугаа нөгөө бохирын саарл хоолой. За, тэгэнгүүтээ энэ саарл хоолоогоо шууд юу ярьчих. Тэгээд нэг 5 санж 4 санжийн хэрэгтэй өрөөдөл тэгэл газан дээр халаагаал тэгээд шүрвчихчих. За, тэгээд хурааж авахд бол амар амархан. А тэгээд энэ заавал бөөрөнхий тийм дөрвөлжин юм хийгээд авах хэрэг байхгүй. Дараа нь хурааж авахд энэ дөрвөлжингээс нь татаад татаад эргүүлээд байхад амар. Тэгээд шуудан аймаадан чихэж янз бүрээр нугалж яснаас энэ айгүй амар. Буцаагаад тавихтаа хураах тэд нар амар байдсан шүү. За, энийг таваалцъя.